Сайн байцгаана уу? Та бүхэнд физик сургалтанд хэрхэн ашиглах талаарх одоо мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. За үүнд сургалтын одоо ямар арга хэлбэр, за сургалтын одоо лекц, семинар, лаборатори гэдэг юм уу тийм ээ. За хичээлийн онцлог, сэдвийн онцлогоос хамаарат физик хэрхэн ашиглах, за физик хэрхэн сонгох, за түүнийг одоо физик ашиглаж сургалт зохион байгуулахад юу юг одоо анхаарах нь чухал вэ гэдэг талаар энд товч ярья. Сургалтанд тест ашиглах нь а тест стади гэж нэг түүний үйлслийн талаар энд татсан тий. За 1954 онд Harvard их сургуулийн бизнесийн сургуульд одоо анх тодорхой тохиолдлуудыг хэрэглэх харах гэсэн нэрээ одоо хэрэглэгдэж одоо тэмдэглэгдсэн байдаг бах нэ. Энэ сургалтын арга нь оюутан болон багш нь тухайн бизнесийн сэдвээр шууд хэрэгжүүлэг явуулах бөгөөд харилцан мэдээлэл солилцох замаар хэрэгжүүлж байсан байна. За ямар нэг асуудлыг гаргаж тавиад түүнийгээ харилцан ярилцаж шийдээд за тэр шийдлийнхээ үр дүнг одоо гаргаж өгдөг ийм аргачлалаар хэрэгжүүлж үзье. За арга талаасаа тест стадиг авчих юм бол тодорхой тохиолдолд шинжилгээ хийх арга гэж үзэж байгаа. За үүний мөн чанар нь за яагаад энэ шийдвэр гарах болсон? За энэ шийдвэр амьдрал дээр яаж хэрэгждэг? За ямар үр дүн төрсөн бэ гэдгийг харуулдаг. Одоо оршдог. За сургалтын өрмөц зарга болох талаасаа энэ за ямар нэг үйл явцтай холбоотой тохиолдлыг сонгоо аваад за энэхүү тохиолдлын талаарх материалыг оюутнууд судалж, хоорондоо хэрэгжүүлж, багшийн удирдлагандаар одоо үйлдэл гаргадаг. За харилцан одоо энэ аргыг одоо цаашид маш олон сургалт, за олон шинжилгээ ухааны одоо үр дүнд хэрэглэх хандлага их байдаг. За тэгэхээр орчин үеийн энэ аргыг сургалтын технологи болгож одоо хөгжүүлж ашиглаж байна. За анх одоо 3 үе шаттай гэж авч үзэж байсан бол одоо кейсийн онцлог, за ямар нөхцөлд, ямар өгөгдөл дээр ажиллаж байна, ямар зааврын давуу ажиллаж болох вэ гэдгээс хамаарат үнийг яг нь технологи болгон хөгжүүлж байгаа гэж үздэг. За сургалтын аргын онцлогийг авч үзэх юм бол тухайн тохиолдлыг авч судлаад судалгааны аргад онгыг практиктай холбосноор ямар нэг тохиолдолд хязгаарлагдмал хугацаанд яаж үр дүнтэй шийдвэр гаргах вэ гэдэг сургалтын онцлог. За энгийн сургалтанд оюутнууд нэг асуудлыг аваад одоо дуустал нь нэг асуудлыг авч үздэг бол тест стади бол асуудлыг бий болгох, түүнийг шийдэх арга зам нь нэгэн зэрэг тухайн тохиолдлын нөхцөл нь ч бас мэдээлэл нь ч бол өдгөрөө одоо онцлогтой байдаг. Энэ хоёр зүйлийг нэгэн зэрэг харуулж чадна гэсэн үг юм. За сургалтын аргын гол онцлог нь сургадаг, хөгжүүлдэг, хөгжүүлдэг бас хяналт тавьдаг гэсэн юм биш үү? За кейс стади технологи дотор нь хоёр хэсэг болгож авсан гэдэг. Кейс бий болгох технологи, сургалтын үед кейс ашиглах технологи. За тэгэхээр энэ хоёрыг тус бүр нь боловсруулж иж одоо бидний яг сургалтын кейсийг бүрэн ашиглах боломжтой гэж үзсэн. За энд кейс бий болгох технологиг бол одоо кейсийн их усүр бий болох гэдэг дээр одоо тавч тайлбарлая. А харин хоёр дахь нь сургалтын үед кейс ашиглах технологиг бол багш за ямар хичээл дээр ямар сэдв тэмээ сэдвийн онцлог за ямар хичээлийн хэлбэр дээр ашиглахаасаа хамаараад сургалтын үед яаж ашиглах одоо заавар төлөвлөгөө гаргаж боловсруулах юм ажлууд юм. Кейс ашиглах технологи гэдэг хэсэгт орж байна. За кейсийн их усрыг бий болгох гэдэг дээр одоо ямар нэг үйл ажиллагаа явуулж байгаа одоо компани туршлага за энд статистик мэдээллүүд зах зээлийн байдлын талаарх мэдээллүүд байгуулгын нийгмийн эдийн засгийн үзүүлэлтүүд гэдэг зүйлүүд байдаг. За энд тухайн өгсөн материал нь одоо үндэл дүнд өгөх бага зэрэгсэл болж чадахгүй а харин оюутнуудад тухайн тохиолдлыг тооцоолон одоо илүү дохинтой ойлгуулахад зориулсан гэдэг юм байна. За өгүүлэг, зохиол, судалгаа болон ямар нэг зүйлүүдийн судалсан шинжилгээ ухааны материал нь одоо их чухал кейс гэж чухал кейс болж өгдөг. За өнөө үед интернет
болоо байх нь кейсний их чухал их усэр байна гэж үзэж байна. Тэгэхээр кейс бол ер нь амьдрал дээр тохиолддог тохиолдлуудын шүү авдаг учраас энэ нь бол уяа хатан, хурдан, шин, дуусч бүрдэхтэй байдаг. А харин нэг ямар тохиолдол аль ямар кейсийг сонгож авч байна вэ гэдгээрээ яах нь тухайн багш одоо сургалтанд нэг кейсийг сонгож авч байгаа сонголт их чухал байдаг байна гэж үү. За кейсийн төрлүүд хэн төрлийн кейс байдаг боловч түгээмэл одоо энэ дөрвөн төрлөөр хэрэгтэй байна. За амьдралын кейс, үнэлгээ дүн шинжилгээ хийх кейс, шинжлэх ухааны кейс, инженерийн кейс гэсэн дөрвөн төрөл байдаг байна. За амьдралын кейс гэдэг нь бол амьдралд одоо бий болж байгаа тохиолдлуудад суралцагчдын мэдлэгийг хэрэгжүүлэх, хэрхэн ажиллах, дадал зуршлыг хэрхэн бий болгоход зорилгоно учдаг. За тодорхой ойлгомжтой ширхэг бүрэн харахад ойлгомжтой байхыг одоо гол болгодог. За энэ кейсийн санаа нь одоо таньд мэдэх дээд зэргийн ашигтай үйл ажиллагаа явуулахад чиглэсэн байдаг тийм ээ. За хоёрдугаар нь үнэлгээ дүн шинжилгээ хийх кейс гэдэг нь сургах үүрэгтэй кейс байдаг. За эдгээр нь янз бүрийн хэлбэртэй сургах үүргэн давамгаалсан кейс амьдралд тэр бүр таарлаад байдггүй. Харин нөхцлөөсөө хамаарад одоо хоёр янзын нөхцөлийг авч үзэж байна. Энэ тухайн тохиолдлуудыг илэрхийлдэг буюу тэдгээрийн нөхцлүүд нөгөөх нь сургах болон сургах хүмүүжүүд үүрэгтэй нөхцлүүд байна. За гуравдугаас нь шинжлэх ухааны кейс. За судалгааны модулуудыг бий болгох зарчмаар хэрэгждэг юм кейс яах нь. За энд ерөнхий боловсролын сургалтын аргад биш мэрэгжил дээшлүүлэх, мэрэгжилтний мэдлэг боловсролыг дээшлүүлэхэд одоо хэрэглэгддэг гээд боловсрол тийм ээ. За ихэнх төвшний сургалтын явц дээр нэг хэлцэх хэрэгжүүлэн тохиолдтой байдаг юм шинжлэх ухааны хэсэг. За судалгааны давамгаалсан байдал нь шинжлэх ухааны үйл ажиллагаанд хэрэглэхэд илүү үр дүнтэй байдаг гэж үзтээ. За дөрөвт нь инженерийн кейс. За энэ инженерийн кейс, кейс стади гэдэг хоёр зүйл бол бие биенээ орлох зохион байгуулалттай бөгөөд өөр хоорондоо чөлөөтэй хэрэглэж болдгоор одоо даваа талтай байдаг. За кейс нь практик инженерийн хэрэгцээг одоо илүү нэгдүүлж өгдөг. За техникийн үзүүлэлтээс ялгаатай бөгөөд кейс зохиогч аль болох энгийн болон шууд ашиглах боломжтой зохиохыг гол болгож зарцуулдаг. Өөрөөр хэлбэл техникийн үзүүлэлтээс ялгаатай илүү практик дээр ойрхон нэ энгийн байдлаар боловсруулах нь чухал гэдэг аа. За, кейс дээр одоо суралцах аргыг хэрэглэх одоо юуныл аргачлалыг энд хэлсэн тийм. За, энд ихэнх тохиолдолд богино цээжлэхэд хялбар нэртэй байх нь одоо хийсэн ашиглаад бас хэрэгтэй байдаг. Ягаад гэвэл ямар нөхцөл хэрэгж байгаас хамаарат кейс нэр өгөхөд түүнийг хялбархаа нэртэй байх. За хоёрдугаар нь судалж буй одоо сэдв зорилготой холбоотой тодорхой жишээ тохиолдол болох материалаа одоо их хэцүү баримтыг өнөрчтэй сонгох. За гуравдугаар нь амьдрал түгээмэл гардаг зүйлээ өөртөө агуулсан байхыг шаарддаг. За дөрөвт нь оюутнуудад хүлээн авах тийм хэлхээр бичигдсэн байх энгийн ойлгомжтой тийм ээ оюутнууд ямар хүмүүст зориулж байгаа гэдгээс хамаарат нэг одоо хэлхийн үед энгийн мэдсэн байдаг. За хэл найруулга сонирхолтой, ойлгомжтой, ямар нэг жишээ авч байгаа кейс маань хэл найруулгын үед ойлгомжтой. За зургаад нь оюутнуудад бие дааж сэтгэн бодох боломжийг бүрдүүлсэн байна. Багнаа дитас хүн болох. За ямар нэгэн асуулт, за гүйцэтгэл, дасгал болгоод ажиллачаар ийм даалгавар хийхээр хэрэгтэй байдаг. За долоод нь оюутнууд бүгд бичвэрийг анхааралтай унших ба дараа нь тэд юу хийх гэж байгаа нь одоо ойлгомжтой байх хэрэгтэй. Юу хийх гэж байгаа, за асуултанд хариулах юм уу, даалгавар гүйцээх юм уу, өгөх юм уу, боловсруулах үүдээ яаж гаргах юм. Ха
байх ёстой гэж. За 8 дугаарт оюутнууд хаан жишээнд хийх эргцүүлэл дүгнэлт зэргийг яаж хийх энгийн давар аргачлал нь илт ойлгомжтой байх ёстой. За 9 дугаарт нь оюутнууд төгсгөлд нь юу хийсэн байх нь тодорхой байх. За дүгнэлт авсан сургамж өөрийн шийдвэр гаргах нотлохоо эсвэл хязгаарт гэх мэт зүйлүүд байна. Тодорхой байх ёстой. За энэ аргын давуу тал болон оюут бол одоо оюутнуудад хийсвэр биш яг бодит амьдралд юу болж байгаа зүйл шинжилгээ хийх, түүнээс суралцах одоо тэдний илүү нөлөө үзүүлэх боломжтой юм аа. За энэ аргыг хэрэглэхэд анхаарах зүйл одоо хийхэд анхаарах зүйл байдгүй бол хамгийн гол нь одоо авч үзэж байгаа кейс буюу одоо тохиолдлын жишээг бид нар кейс болгож авч байгаа шүү дээ. Энэ дээр хинжээ тийм их биш, хичээлийн сэдв зорилгод нийцсэн байх, за үг хэллэг ойлгомжтой, сонирхолтой байхыг л одоо гол чухал зүйл болгож үзсэн байна. За жишээ болгоод энд нэг сонирхолтой одоо бизнесийн байгууллагад тохиолдсон одоо сонирхолтой кейс жишээг авъя тий. За одоо бизнесийн сургууль ч юм уу бизнесийн сургууль дээр одоо ийм суралцж байгаа оюутнуудын энэ жишээг авах нь тохиромжтой болно. Ямар нэгэн хичээлийн онцлог сэдвээ санаарай. За тэгэхээр энэ Pepsi гэдэг нь мэдж байгаа. Одоо Pepsi компани үйл ажиллагаатай холбоотой энэ гурван асуултыг өгсөн юм. За нэгдүгээрт нь яагаад Pepsi компани Америкийн нэгэн улстай салбаруудын зах зээлийн эзлэх хувь хэмжээ багасч Аз дахь салбаруудын хүрээгээ тэлсээр байна вэ гэдэг нь асуулт тавьж байна. За тэр нэг жишээг их хэтралаа өгчөөд тэгээд энэ асуултуудаа одоо суралцагчдаа гүйцэтгэх маягаар даалгавар өгөх гэсэн юм уу. За хоёрдугаар нь өөр ямар төрлийн үйл ажиллагаа явуулдаг компаниуд энэхүү зах зээлд орох боломжтой вэ? Ажилтны компаниудын хэмжээ гаргасан. За 3 дугаарт нь эдгээр шинээр орж ирж байгаа компаниуд юуг анхаарах ёстой вэ? Ямар хүчин зүйлүүд нөлөөлөж байна вэ гэдгийг гаргаж тавиараа гэж юм тий. За тэгэхээр энд өөхөд урдчлаад одоо Pepsi компани ерөнхий түүхэн тайм одоо нөхцөл байдлыг танилцуулах маягаар бидний хэлж байгаа юм. Саяны даалгаврыг харуулсан бол одоо энэ Pepsi компани хаана ямар орнуудад одоо хэдэн салбартай юм тийм ээ. Америкийн нэгэн улсад одоо хаан страануудаас одоо ямар ашигтай ажиллаж байгаа ч гэдэг юм уу. Тухайн байрлалаас хамаарат хаан хэдэн хүний суудалтай юу жилдээ хэдэн хүн үйлчлдэг гэх мэт одоо саяны гурван асуултанд ярилцах, хариулахад шаарддагдах за үндсэн одоо гол ойлголтууд нь урдчлаад байгаа хэрэг байдлаар өгцөн байх шаардлагатай байна. Нэг за энийг сонирхолтой жишээ байж болох юм а гэдэг жишээ болоод байна. За тэгэхээр ихтэй сургууль хэрэглэгдэж байгаа одоо сургалтын үндсэн хэлбэрүүд гэдэг. Тэгэхээр кейсийг бид нар ямар үед сургалтын ямар одоо хэлбэрийн сургалтад зохион байгуулах хэрэглэхэд идэх тохиромжтой вэ гэдэг одоо асуулт гарч ирж байна. За тэгэхээр одоо түгээмэл хэрэглэдэг одоо лекц, семинар, лаборатори, дидах ажил, дадлаг, дидактик цаг гэдэг нь дадлагын цаг. За практик. За хэлбэрүүд бол маш олон юм гэдэг. За түгээмэл одоо ийм зүйл авсан гэж байна. За тэгэхээр сургалтын ямар нэг аргыг ер нь сонгохдоо сургалтын хэлбэр судалгааны агуулгын онцлог тохирсон одоо арга аргачлалыг сонгох нь чухал байдаг. За тэгэхээр төвөөмөл хэрэгэлдэг хэрэгэлдэг идэвхтэй сургалтын арга хэрэгслүүдэд ингээд аваад үзэх юм бол энэ. За ярилцлага асуудал одоо хэвшүүлэн тавих гэв юм. За тэгээд янз бүрийн мэдээллийн технологиудыг ашиглах аргуудыг хэрэгжүүлж байна. За энд жишээ болгоод энэ кейс стади бол сургалтын арга. За тэгээд үйлчлэн цаашаа технологи болж хөгжиж байгаа гэдэг нь ирсэн байгаа. За тэгэхээр энд кейс стадиг ер нь бол энэ лекц, семинар, лаборатори, бидах ажил, дадлагын одоо энэ хэлбэрүүдээс семинарын семинар дээр хэрэглэх нь илүү тохиромжтой гэж үзэж байгаа. За тэгэхээр ялангуяа одоо энд би инженерийн боловсрал олгож байгаа хүмүүсийн хувьд сургалт зохион байгуулахад семинар бол одоо хамгийн одоо тооцоо ямар нэгэн завгар болгож тооцоо хийх чадварч үүдэг юм тийм үү? Тэгээд заврууд дээр ярилцаж одоо багштайгаа цөөхөн оюутнууд ингэж ордог юм
хичээлийг хийхээр учраас нар дээр хэрэглэх нь илүү тохиромжтой байдгаа гэж үзэж байна. За жишээ болгоод онлайн механикийн сургалтанд одоо кейс ашиглан одоо семинар зохион байгуулахад одоо юу юг анхаарах вэ? За юу юг одоо энэ авч үзэж тавьсан байна. Энэ талаар тавьчихсан одоо өөрөө туршлагаа юм танилцуулъя. За тэгэхээр семинар дээр одоо кейс ашиглахтаа одоо ямар нөхцлүүд үрдчилж өнгөцсөн байх юм бэ гэдэг нь за сэдэв ойлгомжтой тийм ээ. А ямар нэгэн сэдвийн бүрэн давна. За цэгийн нэгэн хөдөлгөөний одоо климатик параметрыг тодорхойлох гэсэн юм сэдвээр сэдвийн семинар одоо кейс ашиглахаар үйлсэн байна гэж тий. За тэгэхээр тухайн сэдвийн зорилго бол цэгийн нэгэн хөдөлгөөний за энд хайцангуй хөдөлгөөний хурд болтол, зөв зөв хөдөлгөөний хурд болтол, ослоо хөдөлгөөний хурд болтол гэдэг юм тийм ээ. За сүүлийн хөрөлсөн хурд болтлыг хэмжээж хэллэгийг тодорхойлох, за анализ хийх чадвартай болох гэсэн ийм гол одоо зорилготой юм семинар байх нь. За семинар зохион байгуулах хугацаа. За бидний байгаа нууны сургалтын хэлбэр одоо семинар маань ийм өвд байх нэ. Энэ агуулгуудыг болон энэ зарлалыг илүүлэх ёстой. За хугацааны хувьд бол 90 минут байна гэдэг юм байна. Тэгэх нэ өгцөн бидний юм байна. За энэ дээр бид нар кейс ашиглаад семинар зохион байгуулахдаа ерөнхий тайм төлөвлөгөө гаргах шаардлагатай. За энд жишээ болгоод ингээд заавар тайм зааврыг гаргасан байгаа. Тэгээд оюутнуудтай одоо нэлээд за багууд болгож хуваах шаардлагатай байгаа. За дараа нь энд багуудад семинарын удирдамж өгөх. За энэ ямар ямар даалгавар яаж хийх вэ? Удирдамжаа дараад явж. Хон за тэгэхээр багш болон суралцагчдын үйл ажиллагаа юу юу байх вэ? За сургалтын хэрэгсэл одоо юу бэлтгэн шаардлагатай вэ? Сургалтын одоо хэрэгжлэгдгүй нь юу байх юм? За тэгээд эдгээр үйл ажиллагаанууд ямар ямар хугацаанаас одоо бүрдэх вэ гэдэг нь таамаглаад урдчлаад энэ төлөвлөгөөгөө оюутнуудад танилцуулна. За энэ төлөвлөгөө маань багшид багшийн боловсруулсан төлөвлөгөө гэсэн үг тийм ээ. За тэгээд буцаагаад эндээс гол удирдамжаа хичээлийнхаа өмнө тийм ээ өмнөх хичээл дээрээ танилцуулаад удирдамжаа өгөөд одоо бэлтгэл ажиллагааг тэгээд хийсэн байх шаардлагатай. За энд одоо дараагийн юунд болохоор за даалгавар дүгнэх хуудас гэдэг нь бол тодорхой бас хүүхдэд яг юу хийх гэж байгаа, яах гэж байгаа, ямар ямар дарааллаар юу хийх гэж байгаа гэдэг нь хүүхдэд ойлгомжтой байх хэрэгтэй. За тэгэхээр ерөнхийдөө 5 даалгавар гүйцэтгэх юм байна. За энд даалгаврын өгдөл бол юу байх вэ гэхээр энд өгдлүүдийг дараагийн хуудсад тодорхой тайлбарлая, тавцан тайлбарлая. За тэгэхээр энд даалгаврын өгдлүүд бол одоо бид нэр тухайн багуудад нэг нэг ноутбук байх та ноутбукн дээр бүх одоо бичлэг бүхий тайлуудыг багш оруулж өгсөн байх та. Тэгээд тэр бичлгүүд дээр анализ хийх, даалгаврынхаа дарааллыг удирдамжийнхаа дагав хийцгээд явах юм. Ажиллагаа. За жишээ нь саяны 5 даалгавраас жишээ болгоод 1-р даалгавар гэдэг слайд одоо оюутнууд төгсөн багшийн бэлтгэж өгсөн материалыг ингээд нээхээр ийм слайд харагддаг хста. За эндээсээ одоо бичлэг гэдэг хэсэгт ингээд ороод ахаар энд бичлэг явна. За тэгэхээр цэгийн нэгэн хөдөлгөөний одоо жишээ яг бидэнд ингээд хараад ингээд тийм ээ практик дээр амьдрал дээр ингээд харагддаг энгийн аль болох энгийн ойлгомжтой байх хста гэсэн тийм ээ тийм жишээнүүдийг ингээд аваад бичлэг хэлбэрээр оюутнууд харуулна. Тэгэхээр бичлэг хэсгээрээ дараад бичлэгээ харахаар тэр бичлэгийн хараад одоо энэ цэгийн нэгэн хөдөлгөөний одоо энгийн хөдөлгөөний энгийн хэлбэр задлаж нэрлэе гэсэн даалгаврыг өгөөд эдгээрийг одоо хацангуй хөдөлгөөний юу вэ? Зөвх зөв хөдөлгөөний ямар хөдөлгөөн хийж байна? Аа, ослоо хөдөлгөөний ямар хөдөлгөөн хийж байна гэдэг дүгнэлт харилцан ярилцаж бичих энэ даалгавар байгаа. За, хоёрдугаарх нь болохоор за бас энэ паркинг хүүхдийн тоглоом байна тийм ээ, эргэж байгаа юм дийлэгцэн. Эндээр хоёр хүүхэд нэг рүүгээ одоо хөөд өдөөсөө харж байгаа эргэж байгаа юм. Эндээр тоглоом энэ дээр нэг рүүгээ эргэх явцдаа нэг рүүгээ бөмбөг шидэж байгаа. За шидсэн бөмбөг нь энд яах нь вэ? Яг тэр хүүхд рүүгээ очихгүй хазаа тийш хазаах тийм ээ. Хөдөлгөөнтэй тоглоом системтэй харьцангуйгаар одоо хазааж юм гэсэн. Ягаад гэвэл тэр хоёр хүүхдийн зогсож байгаа тавцан маань одоо гондынхаа тэнцгийг тариад эргэж байгаа энэ диск байна. За тэгэхээр энэ яагаад ингээд тэр шидсэн хүүхд рүүгээ очихгүй байна вэ? Үүнийг одоо харилцан ярилцсан. За тэгээд тэр удирдамжин дээр нэг дэлгэрэнгүй бас харилцалаад өгсөн юм байдаг.
За тэгээ Королсын хотлын чиглэлээс хамаарч очихгүй байдаг гэдгийг аяснууд лекц хийж дээр мэдж байгаа. Тэгэхээр энд хөдөлгөөнтэй ба хөдөлгөөнгүй холын системтэй харьцангуй ер нь нийлэмл хөдөлгөөн хийж байна гэдгээ ярилцаад Цоковскийн дүрмийг одоо баримтлаад энэ хурдтлын чиглэлийг тодорхойлох боломжийг юу тодорхойлох шаардлагатай гэсэн. За 3 дугаар даалгавар нь болохоор энд за бас яг өөрснөө юм саяны бичлэг харахаас гадна энд ямар нэгэн гарын дор байгаа материал цаас шугам харандаа хоёр өнгийн цаас хайч байхад одоо энэ материалуудыг хүүхдүүдээр өөрснөөр нь бэлдүүлээд өгүүлсэн байгаа. Тэгээд энэ бичлэг дээр гарч байгаа энэ дарааллын дагуу хийгээд энд хорилсан хөтлөлийн чиглэл юунаас хамаарад яагаад энэ нийлэн төлөвлөгөөний үед энэ хөтлөлийн чиглэл өөр хорилсан хөтлөл гэдэг хөтлөл гарч ирж байна. Тэгээд одоо тайлбарлаж өөрснөө зурж одоо чиглэлийн төслөх энэ даалгавар байгаа. За дөрөвт нь бас яг адилхан саяны 3 дугаар даалгавартай төстэй боловч арай өөр хэлбэрийн юм бас давтаж өгч байгаа төсөөтөө арай нэг өөр төсөөтэй төсөөтэй юм хэрэгтэй. Зөв төсөөлж байгаа. За 5 дугаар нь болохоор за тухайн бас нөгөө 2 дугаар даалгавартай төсөөтөө гэхдээ одоо зогсож байгаа дээгүүр шидсэн биш. Одоо сууж байгаа тавцан дээрээ өнхрүүлж байгаа бөмбөгний бөмбөгнөө яагаад бөмбөгийн чиглэлд өөрчлөгдөж байгаа юм бэ гэдгийг одоо хүмүүс харилцан ярилцах хэрэгтэй. За энд тэгээд ямар ямар юунаас хамаарч өөрчлөгдөж байна гэдгийг ярилцаад дүгнэлт гаргаад эндээс энэ дөрвийн аль нэг байж болох юм а гэдгийг тодорхойлж тест маягаар хариулах юм тийм ээ. Ийм маягаар яагаад үүсэх хэрэгтэй. За тэгэхээр оюутнууд сценарт одоо кейс ашигласнаар одоо бидгэрийн тэдний одоо сургалтын үйл явдлыг төвтэй одоо хүмүүс бүгдээрээ маш их төвтэй оролцож ирсэн ажиллаж байгаа. За баг болоод ажиллах боломжтой тийм ээ. Үүнхээ даалгавруудад үзэж байгаа байх юм гарсан байна. За тэгэхээр энэ хичээлийн саяны одоо семинарын хичээлийн үр дүнгээс харахад кейс ашиглаад одоо цэгийн нэгэн төлөвийн зөвлөлийн семинарыг зохион байгуулсан нь оюутнуудад одоо дараах чухал гол талуудыг давуу талуудыг бий болгож байна. Маш олон давуу талуудыг оюутнууд ярьж байсан. Энгээс одоо хамгийн чухал гэж үзэж байгаа гол гурван давуу тал нь сонирхолтой байсан, ойлгомжтой байсан, тухайн зүйлийг одоо маш сайн ойлгож авсан гэж хэлсэн. За ажиллахад ойлгомжтой байсан гэдэг нь хэрэгс боловсруулахдаа удирдамж бэлтгэл ажил бас нэлээ шаарддаг. Түүнийг өөрчилж бүгдийг танилцуулах нь чухал гэдэг ойлгомжтой байна. За тэгээ багаар ажиллах боломжийг бүрдүүлсэн гэсэн Наадас сургалтын аргуудтай харьцуулахад оюутнууд бодит амьдрал практик дээр үйлдэл хийх шинжилгээ хийж түүнээсээ суралцсан одоо тэдний тухайн судлах цооныг ойлгоход илүү хүн байдаг давуу тал үзүүлсэн. За дутагдталтай тал нь бол даалгавар гүйцэтгэх хугацаа харьцангуй бага байсан. Тэгмээ одоо амжихгүй яар самбарсан. За дараагийнхан нэг багт олон гишүүн байсан. Арай зөөхөн нэг 4-5 хүн байх тохиомжтой байсан. За багийн бүх гишүүд хангалттай оролцож чадаагүй гэсэн юм. Тэгэлтэй талуудыг бас ярьсан. Ягаад гэхээр нэг багт олон гишүүн байснаас бас юм хамаарсан баг. За тэгээ багуудын гүйцэтгэх одоо даалгаврыг 3 ноутбук ашиглаад PowerPoint програм дээр боловсруулаад семинарын сургалтыг одоо зохион байгуулсан байгаа. За нэг ангид ойролцоогоор 20-25 30 оюутан одоо семинарт оролцдог гэж үзэх юм бол 3 компьютер дээр бараг 8-аас 10 хүүхэд болж багдчихсан. За тэгэхээр энд хэрэгжийн хөрөлцөө бага байсан. Одоо тухайн семинарын зохион байгуулалтын талаар тал болжээ. Эндээр болохоор аль болох цөөхөн байх тусмаа илүү боломжтой байсан гэдэг. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.